Одоо сайн байна уу? Нэгэн ажил амжилт дууссан. Юу болсон юм бэ гэвэл ийм болсон юм аа. За. Чин санагийн ажил дээр ирсэн байна. Орч ирсэн чинь жижигээр хоруулахгүй гинэ. Ус орчихгүй ус. За хүлээж. За юу вэ? Дэжгүй юу? Аа, бичлэг юм аа. Тэрүүд, тэрүүдний оруулахгүй байл та. Аа, айл энэ бүр энэ ах уу? Тий. Та дээр яаж ийш оруу? Вэ, ийш оруулах гэж байхгүй. Аа, ийш харин оруулах юм аа. Үнэмлэхтэй ордог байхгүй. Зайлсан уу? Сайн, сайн. Юу үү? Ажлаа л амар ачаалттай байна шүү дээ. За, нэг ажилтаа ирлээ. За. Эхнийх нь нэг юу вэ? Оо, яана, ямар хөөрхөн юм бэ? Бити билэг. Үе манахны зураг байна шүү. Яна ямар хөөрхөн. Энэ манай ах юм уу? Яна ямар хөөрхөн. Баримлар ирсэн шүү дээ. За. Норож болохгүй шүү. Ямар хөөрхөн. За баярлалаа ямар хөөрхөн. За. Тэгээд хамт болохоро жохоо. Жохоо юу? Оо яна. Жохоо босдээ. Амар жохоо. Үчээр тав байна. Баярла. Шинэ жилийн бэлэг шүү. Өстө баярла. За. Ямар гоё юм. За, ясаар ясаар байна. Пүжигийн гадаа ирлээ. Аим түүж ирлээ. За, пүжиг хүлээж. Юу? Йоо, зэрэг халаас илтэлсэн. Юу? Наа та. Хитэв. Охинтойгоо л байна. Юу вэ чи? Бүү чигээгөө ихт. За, би энэ ажиллаар явчихна. За. За, гинти бэлэг байх гэж байна. За. За, хамгийн эхлээд. За. За баярлаа. Энэ нь чамд биш л те. Надад шүү. Охин чи. Аа за минчгэд юм. За хальт харъя. За. За дотор нь хальт харъя. Аа харъл юм уу? Яа чи гоё саамаа. Наа таана авчихла. За тэгэл. Аа тэний юм бай. Наа чи баримл шүү. Оо. Оо. Яс хөөхий дэ. Түстэй. Аа, түстэй шүү дээ. Норгож болохгүй шүү дээ. Аа. За, гэж зовцоогоо хийсэн. Түстэй хийхгүй. Баримт болохоор. За, тэгээд хамд болохоор энэ. Тий. Түстэй өдрийг бодоод би түстэй өдрийг хин ч тийм биш. Баярлаа. За, энийг болохоор заяа. За. За, энэ баяртай явж гинэ. Баярлаа. Баярлаа бэлгүнээ. Гоё юм уу? Гоё. За. Ясараад төлгөөний гадаа ирлээ. За, одоо гарч ирч байгаа. Гараа дэрээ сая гайхсан. Асуу хөөхдөг ойлхон байгаа юм шиг. Гэлс. Билгийн нөгөөд явна да. Тэр. Зөв. Тайванда юу байна? Гайхсан гараа дэрээ гэсэн чинь. Хара гайхлаа шүү дээ. Гайхлаа шүү дээ. Гайх хэвээр байна. За, том охид нь билэг. Чанд биш үү гэдэг байлаа. Баярлаа. За, хальт нь гарч. Хальтаа тэсгэж. За. Аа. Хууе. Хөвлцөө. Яна баярлаа. Зүгөр зүгөр.
Тэгээд ээж нь бас бас байхгүй лээ. Жичгүй бэлэг. Оо, яна баярлаа. Хүүшээ. Одоо оо. Одоо ууна ууна. Шинэ жилийн бэлэг шизээ. За баярлаа. За. Баярлаа. За, нэргүй дээр ирлээ. Тас харах болчихсон байна. Айн халд явж ирж шүү. За юу вэ? Юу? Ийм зүйл сах. Йоо, ямар нэгэн халд явба. Йоо, таас ирж байгаа. Та урлаг юм биш үү? Тин дөө. Гэтэн юм биш үү? Тин юм уу? Тийм. Энд чи хаана ирж байгаа чи? Үгүй яа, хатан дэлгүүрч байгаа юм ийш шүү. Хөө, хүнтэй байгаа. Дөөтөл байл та дүр алтай. Тийм үү. Йоо, амар олон даваагүй тав давсан шин. Йоо. Ахд чи. Ва. Билэг. Ва, баярлаа. За, хальт үзчих. Хэдэх нь алч. Энийгөө. Тийм, уут түр саг нь алч. Аа. Оо, яаж хүүхий. Оо, тавтай жоо хөвж айчих. Ва, энара. Бэрмдэр. Яа, яан гоё. Норгож болохгүй шүү дээ. Хоёрт. Хоёр саг. Баярлалаа гэж. Вау. Шоколад. Ваа. Шинэ жилийн бэлэг өгч байгаа хгүй. Аа, баярлалаа. За, энийг л одоо өгч дас холол зөөр жилдэ шүү. Маш хол ирсэн байна тийм. За. За, ингээд өнөөдөр гинтийн бэлэг хурган болоод дууслаа. Шоколад хийдэж болсон юм бөө мэд. Баярлалаа. Маяртай.